Хайраа яаж чадах юм бэ? Үгүй харин тийм ээ сонгон тараад ээж намайг заавал гэртээ иргээд штэ. За уучлаарай л та. Үгүй нэрээ ээж надаа мөнгө өгөхгүй байна. Мөнгө өгвөл би чам ч гэсэн тэр мөнгөө өгнө штэ. За би чамд хайртай штэ. Үгүй нэрээ би чамд ээжээсээ илүү хайртай штэ. Үгүй мэдээ чамааг л сонгоно штэ би. Байна уу? Миний хүү амбрид сайхан сүйтэй цай чамчл. Бас юм гамбир вэ ээжээ. Төрснөөс ахуулаад би өглөө гамбир, өдөр гамбир. Үгүй орой ядч нэг алдахгүй нэг махан хоол идэх юм да. Та энэ гамбирнаас чи залхаж штэ. Хар ээж ингэдэм юм штэ. Хүүхдүүд чи ингэ дараа аав ээжтэйг бүтэнсэн өдөр өдөр болгон ресторан орд юм штэ. Манай найзуудыг хардаа бүр дандаа тэгдэг. Тэгэд би төрснөөс ахуулаад гамбир. Би яагаад ийм амьдрал төстэй юм болоо ёо. Юу? Гэхдээ та нэг таван цаас өгдөг бол би тэргээр чи найз охинтойгоо зүг кино үзээд би танаас болоод найз охиноосоо салчлаа. Миний хүү юу найз охин хайр дурлал вэ? Одоо төгсөлтийн шалгалт малгалт толох гээд байгаа үсттэй. Хичээл номондоо л анхаарч байна. Тэг юу ч хэрэг ойлгохгүй юм л та. За би явлаа. Энийг өөрөө идэх. Ой тата. За яасан? Юу вэ? Та ямар амар уддсан бэ? Яасан бэ унтаж амраахгүй унтуудаад ах юм. Үгүй танаа руу орё. Яасан? Орол оролдоо. Өө амар ядаргатай ээжтэй муудаад хэрэлдээд. Өө яах вэ мөнгө төрөгч өгчихгүй найз охинтой зулж. Тэгэд би найз охиноос салцсан. Энэ өглөө босгооны сонин гамбир айрч өгөөл. Өг байн гамбир. Би бусад баян элийн хүүхдүүд чи гоё хоол идэж бас амьдрмаар байна шүү дээ. Бөө. Гэхдээ та амар азтай байхаа би таныг тэгж дуудах байхгүй. Юу яахаар азтай гэдэг. Яах вэ та чи ээж хүү аав хүү баян эрхчлөөтэй ингээл дуртай юм аа хийгээл ингээл амьдрах гоё байдаг бах та яхаа. А? Юу нэ? Үгүй нэг бол баян ээж аавтай байсан бол та яхаа. Бүтэн өмч өсөх чам тийм гоё юм шиг санагдчихэв. Аа? Үгүй гоё шүү дээ. Аяг хоол олж идэж чадахгүй. Хамаатан садныхнаараа бүгднгийнхаар нь явж хэн надад аяг хоол өгчих бол ядаж хэн надад балга ус өгчих бол гэж горилж явах тийм гоё юм шиг чам санагдчихэв. Аа? Чи юу ярьж байгаагаа мэдэж гин үү? Би тийм сайхан амьдралтай гэсэн чи нөө сая. Энэ цамцыг чамд хэн авч өгсөн? Аа? Энэ өмдөө чинь чамд хэн авч өгсөн? На гутлыг чинь хэн авч өгсөн? Хм? Хэн авч өгсөн юм бэ? Ээж. Тэгээд чи намайг гоё амьдрдаг гэсэн. Аа? Би энэ амьдралыг босгох гэж чи намайг ямар их доромжлол дамсныг чи мэдхүү. Аа? Би харин ээж аавтай байсан бол энээс л сайхан амьдарч явах байсан юм. Йоо, Хаашаа. уучлалтгүй ээжтэйгээ ээжээс очиж Чадахгүй шүү дээ. Би танад очно. чи явуул та. Үгүй тэр. За за за. Хөөй. Аа. Өглөө босоход чинь гамбир хайраад өгдөг ээжтэй байна гэдэг хамгийн том аз жаргал шиг байх юм да. За. Одоо яв. Ээжээсээ уучлахгүй чи над руу залгаарай. За за за. Оо миний хүү ирсэн үү? Яс юу энэ сонгондоо сууч уу? Тэглээ ээж сонгондоо сууч айлрлаа. За миний хүү цаашаа орж ээж нь хоол хийж гин. Одоо араас чаваад ор. За. За уучлаарай ээж уучлаарай. За ээж нь яста тогооч найз руугаа ярьж байгаа л ста заалгаад рестораны хоол хийлээ штэ хүү дээ. Энэ Үгүй та одоо зүгээр л гамбираа хайрчихгүй тий. энэ Их аншаан гэд будааг энэ будаа их сайн будаа гэж шүү. Тогооч нар ер нь энэ будааг хэрэгэлдэг гэж байна. Ямар удаг нэ? Аншаан. Яа, наа чи гадаад хэлтэй болсон байна шүү дээ. Энэ будаа их сайн будаа гэсэн шүү миний хөө. Лангуун дээрээс айгу хурдан зарагдаг учраас байнга шинээрээ байдаг гин. За. Тэгээд шинэ хөрсөнд нэг удаа тариалдаг гин. Ширхэг бүр нь бүтэн ургадаг учраас агшаахад хөвсгөр цагаан болдог гин. За за за. За миний хөө идээд үз. За за за. Рестораны хоол юм биз дээ, чи. Тий. За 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 багтаад идээд үзье л дээ. Ээж нь одоо бүтээсэн өдөр болгон хүүдээ гоё рестораны хоол хийж өгч байна. За яа. Гоё юм уу? Ам амд наалдахгүй шүү дээ. Ямар гоё юм бэ? Энэ бүдүүн ширхэгтэй юм биш үү? Харин тий. Гоё байгааз. Энэ гоё хоолносоо та өөрөө идсэн юм уу? Итсэн итсэн ээж нь итсэн. Итсэн итсэн. Итсэн. Ээж. Хүүгээ уушлаарай заа. Зүгээр дээ. Та нэг идчих юм аа. Хүний чармын